янз янз сөрөг мэдээ мэдээллүүдийг шат дараалтаагаар зохиолтойгоор сценартаагаар явуулж байгаа. Энэ зохиолынх нь дагуу би зохиолынх нь гол дүрд орж жүжиглэж явах шаардлага байхгүй. А би бол хууль ёрлын байгууллагад тодорхой асуудлуудыг шийдвэрлүүлэхээр цаг тухайд нь өгч ирсэн. Гүтгэлгийн шин чанартаа маш олон мэдээллүүдийг цацсан. Өнөөдөр өөрийнхөө өрөөнд одоо янз янзын одоо тийм нэг ярьсан бичлэг нь цацагдсныг надтай холбож 200 сая төгрөөр худалдаж авсан гэж мэдээллийг явуулсан. Би тэр хүмүүсийн алиг нь ч танихгүй, уулзж байгаа ч үгүй, мэдчихгүй. Тэр энэ дээр бол би хариуцлагатай хэлээ. Би ийм одоо нэг 26 секундын хүний хувийн асуудал руу орж бичлэг худалдаж явахтаа тулчааг байгаа. Нэр дэвшигч учралгийн хувьд иргэд сонгогчдыгоо худал хуурмаг тавталгүй оюун санааны нарыг мандуулсан нар зөв сонголтыг хийхийг уриалж сонгуулийн сурчлагаа албан ёсоор хааж байгаагаа мэдэгдлээ.